Ардын илч киноны хэсгээс Дарвазарт Болдбаатар Ариунад Отон Чимэг Дүлзэнд Оном Дөвчгийн Инэдмийн Дүүц чуулга Дээгүүр доогүүр хөөцөц нийцэст Дарвазыг хугацааг үзэргийн албан явуулаа. Yeah.
ser biçamak hude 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 ser hayır dolu biçamak hude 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 ser hayır dolu biçamak kitin donar hude ser hayır dolu çimini yoğun namatörün ve dolu dolu yutmur ve hayır da çerdol yutmur ve dolu dolu yutmur ve hayır da çerdol yutmur ve хайр сэтгэлдээ шатсан дүлзэн ариунаг өөрийн болгох атгах санаагаа хэрэгжүүлэхийн тулд гуйсаар говшсаар гуйсэр эргүүлсэр харин ариунаа зүхтасаар дургүйцсэр эсэргүйцсэр бүрсүүлдээ нэг нүдэрэж үзэх юм байла. Арга нь барагдсан дүлзэн ариунаг орхиж явхад хайр дурлалдаа үнэнч үлдсэн ариуна эр нөхрөө сангалцсан ийн хүү дуулжээ. Сүүлчийн гуйлтыг бийлүүлэхээр хээрээр гэр хийж гитсээр дэр хийж яваан энэ
나라 졸라에 대리스톤 호 대릴긴 훈딧 생애지 Ядарч бүр туйлдан хүрч унлаа. Гэвч твчээр зам бослоо. Даанч бинт эсэнгүй. Дахиад босох юм. Бүр барсангүй. Зорьсон хэрэгэ бүтээхийн даван дээр гай гатар доорс дүлцэн модон дотроос гарч ирлээ. Ямар мөгөө
Энэ хүний сэтгэл аа хүүх таачихдээ Орон тусгаар тогтнолын хоо төлөө морьтон ардынхан сэтгэл шингэсэн эгэл нэгэн төв оршвай. Субтитры сделал DimaTorzok.